Сүүлийн жилүүдэд дэлхийд яар за мөн Монгол улсад ч гэсэн доктортой хөгжил за төний үзэл санаа гэсэн ойлголт бол ихээхэн дэлгэрч байна. Тэгэхээр манай улсын иргэд маань доктортой хөгжил хэрэгтэй байгаль ихтэл хийж ойлгоод байдаг. А гэтэл доктортой хөгжил гэдэг маань байгаль ихтлээс гадна за нийгэм эдийн засаг гэсэн ийм тулгын гурван жилүүн хүрээнд төлөвлөдөг байгаа. Өөрөлдвөл энэ гурван маань урагшаа зэрэг хөдөлж тухайн улс бол доктортой хөгжилд бол орж ийнө гэж ойлгож байна. За энэ харж байгаачлан 2012 онд Бразил улс Рио де Жанейро хотод болсон уулздаар бол ерхийд дэлхийн улс орнууд бол төрттөй хөгжлийн үзэл баримтлыг баталсан байгаа. За энд нийт 17 зорилго 169 зорилт за 224 бол шалгуур бол бий болгосон байна. Тэгээд 4-9 жилийн зөвхөн доктортой хөгжил гэдэг нь зөвхөн байгаль ихтлхийг биш бусад нийгэм эдийн засгийн юм бол асуудлаар бас хэмжигдэж байгаа. За тухайлбал эдгээр 17 зорилго төр юу байдг вэ гэхээр ядуурлыг бууруулах, за өсвөлөнг баасгах, эрүүл мэндийг дэмжих, боловсролын ялгааг алгуулах, за гендер буюу хүс эрхтгэгч байдлыг хангах, за эргээд мөн далаа болон бусад одоо байгаль орчныг бол сэргийх, нөөцийг хамгаалах, за уур амьсгалын өөрчлөлтийг бууруулах гих мэт ийм 17 том үзүүлэлт байдаг юм байна. За манай бас ч гэсэн бол ерөөдөө энэ доктортой хөгжлийн үзэл санаанд ороод одоо сүүлийн жилдүүд ихээхэн идэвхтэй бол ажиллаж байна. За манай улсын хувьд бол доктортой хөгжилд яг өөрсдөө гэсэн зорилготой үрхэнд бол 11.5 тэрбум ам доллар хэрэгтэй байгаа гэсэн бол ийм мэдээлэл бол байгаа. За энэний бол 10 орчим хувь буюу ойролцоогоор 1 тэрбум ам доллар гэдэг альжийн банкны хөөсрөөр санхүүжүүлэн за үлдэгдэл бол 10.5 тэрбум долларыг бол хаанаас санхүүжүүлэх нь одоохоор тодорхой биш байгаа. За энэ хэмжээ маань бараг Монгол улсын дотоодын нэвтрүүлгийн 60-70% тэнцэх хэмжээний маш хэмжээний мөнгө байгаа. Тэгэхээр энэ тэрбум ам доллар бол альжийн банкны хөөсрөөр буюу ойролцоогоор 3.5 их нэтвэрээр санхүүжүүлэх юм боломжтой байгаа. За энэ талаар ч гэсэн альжийн банкуд маань 2030 он гэхэд өөрхөн зээлийн үлдэгдлийнхаа 10% ногоон зээл зарцуулна гэсэн ийм амлалтыг бол өгсөн хүн бол ажиллаад байна. За одоогийн байдлаар альжийн банкуудын 2024 оны одоо эхний хагас буюу 20 дугаар удирдлын байдлаар альжийн банкуудын нийт ногоон зээлийн үлдэгдэл 1 их 71 тэрбум төгрөг байгаа юм байна. За энэ нь бол нийт зээл эзлэхэд бол 3.2%, энэ нь бол нийт зээлийн бол 3.2% байгаа юм байна. За эндээс харах юм бол манай ногоон зээлийн хамгийн их багц хаашаа явдг гэхээр эрчим хүчний хэмнэлт гэсэн ийм бол салбар секторд бол явдг юм. За дараа нь бол доктортой хөдөө аж ахуй, за мөн карбон баг тээвэрч гэдэг юм уу, ногоон барилгач гэдэг юм уу, ийм одоо салбар болон бизнес рүү бол манай ногоон зээл бол ихээхэн бол зарцуулдаг юм байна. Одоогийн байдлаар ногоон зээл за түрүүлсэн жилд 1 их 71 тэрбум төгрөгийн ногоон зээл дотоодын зах зээл дээр бол олгогдсон байна. За энэ зээлийн бол ойролцоогоор 97-98 орчим хувинд зөвхөн Улаанбаатар хотод олгосон байгаа юм байна. За дараагийн бүснүүд гэх юм бол Дархан Сэлэн, Төв аймаг, Орхон, Хөвсгөл гэх мэт бол бусад аймагуудаас хавьгч арай өндөр одоо урд нь алхаж яваа аймагуд маань энэ зээлийг бол авсан байдаг юм байна. За хамгийн бага нь бол Баян Улгийн, Говьсон бүр, Сүхбаатар гэх мэт аймагуд бол ногоон зээлийн бол хүтэмжил хайцангу бага байгаа. За хүтэмжихээс илүү магадгүй тухайн бүс нутагт нь яг энэ талын ойлголт бол сул тал, за нөгөө талаас энэ талын бизнесийг хийх бол боломж нь хайцангу бага байгаа тоо бол бас шууд толботой. За одоогийн байдлаар түрүүлсэн чинь 1 их 8 төрний ногоон зээлийн үлдэгдлийн одоо их ус урн хаанаас гарч ирэх вэ гэхээр хамгийн их буюу ойролцоо 70 орчим хувь нь бол олон улсын байгууллагуудаас гарч байгаа юм байна. За та бүдний сайн мэдлээс хаан банк, за худалдаа хөгжлийн банк гэдэг мэт банкуд маань олон улсын зах зээл дээр бонд бол их ус ур босгож зөвхөн ногоон зээлд олох үднээс бол их ус урс дотоод зах зээл дээр бол эдгээр зээлүүд бол олгож байна. Тэр энэ хэмжээний валютын нөөц манай дусд бас нэмэр болж байна. За эргээд бас хин хэмжээний валют юм бол өр бол манай бас бий болж хөгж ялж чулна. За дараа нь бол альжийн банкны их ус ур бий ойрцоо 353 тэрбум төгрөг альжийн банкны дотоод их ус ур санхүүжж байгаа юм байна. За өдөгдөл багахан хэсэг буюу 44.8 тэрбум нь бол засгийн газрын юм бол их ус ур буюу одоо төсөлт бол тусгагдсан одоо тодорхой төрлийн төсөлд тусгагдсан бол төслийн хүрээнд бол эдгээр зээлүүд олгодоо явж байгаа юм байна. За одоо бид Монголын хөрөнгийн биржийн талаар ярь. За Монголын хөрөнгийн бирж дээр сүүлийн жилүүдэд ихэнх хэмжээний тэлт бол за хөрөнгийн зөвлөөр бол тэлт бол үүсэж байгаа. За түрүүлсэн жилийн ногоон бондын ногоон зээлийн үлдэглээс хадна бол одоо үндсээс гаргачт маань бол ногоон бондыг хөрөнгийн бирж дээр босгож бол их усөр татаж бол өөрсдийн бизнесийг үйл ажиллагаанда ашиглах одоо хандлага бол ихэх нэмлээ. За тухайлбал хаан банк өнгөрсөн оны 12 сард одоо 23 оны 12 сард Монгол Улсын анхны дотоод бонд ногоон бонд уу 17 тэрбум төгрөгийн ногоон бондыг босгож ирсэн бол за сая энэ 10 сард 25 сая доллар босглоо. За эдгээр бондууд нь бол зөвхөн одоо стратегийн хөрөнгө оруулагч бол Азийн хөгжлийн банк, Европын сэргийн босгох хөгжлийн банкуд гих мэт цөөн тооны хөрөнгө оруулагч бол худалдаж авсан зүгээр олон нийт бол хайрцангуй хүртэмжил маш бага байсан гэж хэлж байна. За харин одоо DDB Securities үнцаасны компани андрайтер хийж байгаа TGDB компани бол Team Bell Plus буюу одоо хонцор хог хэлэлт дахин боловсруулах үйлдвэр төр бол одоо энэ 7 хоногт бол тус компани зүгээс бол
Андрайт гэж бол Монголын ерөнхий бичтер бол нийт 15 сая хүртэлх ам долларыг бол хинний байдлаар босгосон гэсэн юм үлдэлт байна. За эндээс бид хэрэг харах юм бол яг дотоодын хөрөнгийн зах зээл дээр 40 сая доллар за нэмэх нь 17 тэрбум төгрөгийн ногоо монд бол босгол ийм боломжтой болоод байгаа юм байна. За цаашид ер нь ногоон дэлхий за ногоон үзэл баримтлал энэ нэг нь яаж дотоодын зах зээл хөгжлөхөө альчны банк болон за бусад одоо цахиугийн байгууллагууд энэ ногоон зэлийг олох бол хөшүүргийг бол нэмэх шаардлагатай шаарч байна. За тухайлбал өөрөнгөний хөрөлцөө гэж үзэлт бол байдаг. Тэгэхээр одоогийн Монгол банкны мөрдөгч байгаа Жумаар болохоо тухайн арилжааны банк ногоон зээл авсан, ногоон бонд авсан, за энгийн зээл өгсөн энэ дээр бол ерөөхдөө эрсдлийн жигнэх хувь нь адилхан буюу ойролцоо 100 орчим байгаа байдаг. За хэрвээ энэ цаашид Монгол банкнаас энэ эрсдлийн жигнэх хувь 70 80 90% ч гэмүү энэ хэмжээнд авчих юм бол арилжааны банкуд ногоон зээлийг олох сонирхол бол илүү бол нэмэгдэх юм байна. За татврын хөнгөлөлт гэдэг дараагийн асуудал байна. Магадгүй ногоон зээлд олгосон зээлийн бол хүүгийн орлого дотор шууд 10% авдаг ч гэдэг юм те. Одоо энэ компани арилжааны банкуд маань хүүгийн орлогоос бол нэг 6 тухайн арилжааны банкны ашиг 6 тэрбум хүмүүс дэш бол 25% төвтрлөд байгаа ш. Тэгэхээр энэ дээр бол татврын орлогыг бол бас хөнгөлт төлөө үзүүлэх. За бондын мөн хөрөнгө зөвтөрт актуудад орлого тухайлбал одоо хөрөнгө зөвтөрт дээр гарч байгаа бондуудыг арилжааны банкуд худалдаж авах юм бол тухайн бондын тодорхой хуваар нь одоо юу дискаунт хийх маягаар те эсвэл хямдруулалт эсвэл тооц маягаар ч юм уу хувь нь бол хөрөнгө зөвтөрт актуудад бол оруулах юм болж байгаа бас хэрэглэх хийж зүгээр ах. За тэгээ бусад арга хэмжээг авах нь зүйтэй. Тэгээ эдгээр бодлогын томоохон одоо өөрчлөлтүүд арга хэмжээг авах юм бол одоо арилжааны банкуд болон санхүүгийн байгууллагууд ногоон бондын зээлийн үлдэлттэй ногоон бондын хэмжээг нэмэгдүүлэх ногоон бондын зээлийг бол илүү төлхөө хэмжээгээр олох сонирхол нь бол нэмэгдэх байна.